Миний анхны мукбанг бичлэгийг үзсэн 3 хүнд бэлгэлээ. Сайн уу? Бямбагийн мукбанг хийж байна. Өнөөдөр Солито, Юки, Топ зайрмагуудыг идэж байна. А Юки энэ хөрх аа гэж нэрлэж байна. Энэ ахмын мэдрэмтэнд бохирчгүй байна. Яг нэг бохигийн нөгөө нэг чихэн гараагүй байхад амтагддаг ам амар гоё юм. За одоо шоколад идмээр санагдаад ах чинь. За энэ брауниттэй байна. Энэ бас брауни. Энэ гоё алмандтай юм байна. Энэ цэвэр шоколадтай. Тэгээд түр эндээс хэлсэн. Оо, яг хүссэн амт байна. Мөн гоё юм бэ. Сүүн кремэн дээр шоколадтай, дээрэс нь алмандтай бүр супер юм байна. Зөв одоо энийг шууд хараад сэрүүд өгч шээ. Энэ бүр ингээд нар шарсан халуун газар, нарын шалгын газар энэ бүх хүүтэн энэ мөсөн мэдвэр санагдах үед бүр яг супер гоё юм байна. Энэ доктор Черин бүр яг жимсэрээ. Энэ бид нарыг хүүхэд аваад Мороцко гээд амар гой сүүн зайрмаг зардаг байсан жоохон багад яг тэр шиг амар гой сүүн байна. Энд амар гой дуулчлаа. Бичэн нь хүртэл гоё баа. Түрэн цас нүдэн тусаад заадаг лимонтай гэдэг нэ. Амартай бас. Таймд бүгд тэ яг гоё жимсээр амтдаг тийм ээ. Андар нэм гоё. Яг гоё амтдаж байна. Энд дэс юм чинь энэ давуу шоколадтай очдаг юм амар гоё. Тэгэл лимонтэй, анартай, бичэнтэй, тэмгүүтэй шоколадтай. Хата жимстэй бидний хаа гоё жимс гэдэг нь таадаг. Бүлөөбөр эдмээр санагдаад ахын бол зүгээр энэ зармыг аваад эд. Яг жимсэрээ. Голтой яг гоё жимснээ аваад түрүүнэгтэй адилхан. Хийдэл та. Нэг амсэл та. Гэв бол манай миний жишлэгийн шаныг бодох гадээ дуудлаа. Чинь сайж чанад бүр аймаг гоё. Ба брауни хэ. Оо, миний таймер тисчих. Амттай тавч яваад бодоо яах вэ? Тийм ээ, хэлбэр хамаагүй шүү дээ. Амт нь аймаг гоё. Дотор нь яг гоё гоё брауни өрцүүд байсан байна. Ингээд идчихээ. Мада дахиад жоохон байж байгаа гэдэг брауни байгаа юм чинь одоо. Сэрүүц үл хамт. Энэ үнэхээр сэрүүц үл хамт үү? Айгуу гоё. Хүтэн байна. Тарусыг нөгөө мэдтгэн чинь хэрчиж байгаа. Хөлтөө хийж байгаа юм шиг мэдэл төрч байна. Бүрлцгэнтэй сэрүүчлээ. Өдөр чинь хадгалчих юм чинь тийм ээ.
Эргээд гой сүүн амт орж ирж. Юкки пламбер. Шоколадтай мороцко байна. Аа, зөв шоколад амтгатай тохой. Тохой юм аа. Наач баян хоорогтой юм бид. Ном ном. Энэ чинь бүдэний чинь нэг юм уу байхгүй юу? Коконоттай алмандтай юм. Уу. Кокосны амт. Хүүхэд байхдаа ингээд нэг зайрмаг идчихэд тэр дотор байгаа бүх зайрмаг мэр санагдаад байсан. Яг тэр мөрөөдлөө хийж байгаа юм санагдаад айгүй гоё. Энэ дотор нь гоё юм байна. Оо, нэг коконот энэ танад харагдчихэв нүгүү юм. Яг юм гоё коконот байна. Оо, кокос амцаг амтагцаар хагаад дуусчлаа шүү дээ. Ингээд зүгээр шат тазай мэдтэй ямар амт нь үзье. Бүр нэг юм яа чигнээсээ шоколад нь аягүй дуртай, нилон шоколад нь дуртай хүний сонгох зайрмаг байна. Гой. Энд дахиад байгаа юм бүт нэрээ. Үгүй. Манай хүн идэгээд хана ганц азуулчлаа яа гэв тий. За энэ дөрвөн амтыг бол мэдж байна. Өмнө нь дүүдтэйсэн бүр үнэхээр гоё. Тэр ялангуяа надад энэ бүр амар таалагдчихсан. Тэгтэл бүгдээрээ л гоё. Энэ дотор харбахтай байгаа юм байна. Тэгтээ надад талбаг байгаа. Тотаасаа эхэлнэ. Нөгөө нэг пистачо гэж яриад дээл үү? Эн дээр болгоо пистачка гэж бичиж. Тэр самартай амар гоё. Брауни. Түгэл брауни. Амар гоё. За юм чинь? Аа, хушигтай. Чизкейк тийм биш дээ. Оо. Энэ сто гоё шүү. Энэ олон гоё сайн юм нэг дор идчих утмаар хэссэн. За. Мөрөөдөл биллээ. Тийм учраас эднэрээ гач ашна. Тэгээд хадгалж байгаад. Тэгээд дараа нь идэнэ. Тэгээд миний анхны мукбанг бичлэгийг үзсэн та нартаа сая идсэн бүх зайрмынхаа бүх төрлөөс нь 3 хүнд бэлгэлээ. Хоёо. Одоо өнөөдөр идсэн миний бүх зайрмнууд гэсэн үг шүү дээ. Тэгээд бүх төрлөөс нь 3 хүнд. Та наман гоё коммент бичээд бичлэгээ ширлээд солиоттой зайрмаг гэсэн фэйж хутсыг лайклаарай. Баярлалаа.